За эрхэм хүндэт сонсогчдод, эрхэм хүндэт үзэгчид та бүгдийнхээ энэ өдрийн түмэн амар амгалан айлтгах мэндчилье. Ингээд номын хавчуурга нэвтрүүлэг та бүхэндээ шингэн дугаараар хүрэхэд бэлэн болсон байна. За ингээд өнөөдөр бол бид бүхэн номын хавчуурга нэвтрүүлгээр номын агуулгуудыг ярьдаг. За ингээд өнөөдөр бол уул номын агуулгаас та бүхэнд хүргэнэ. За манай зочин хөтлөгчөөр Үйл Довгийн Бадарчин Одхүү докторант маань оролцож за өөрийнхөө бичиж тойрвсон номын агуулгуудаас хүргэж байгаа. За бид бүхэн бас нүүдэлчин монголчуудын эртний хотууд гэсэн номын агуулгыг хүргэсэн бол энэ удаад уул номын агуулгуудаас та бүхэндээ хүргэж байгаа. Ингээд өнөөдрийн ярих уул бол бас нэлээд сонирхолтой. Манай ялангуяа Улаанбаатар хотын иргэдэд нэлээд ийм ойрхон бас ийм дөрвөн хайрхны маань нэг байгаа тийм ээ. Тий. Сонгон хайрхаа бол хотын дурсал газрын тухай ярина. Улаанбаатар хотын баруун талд Туул голын хойд бид орших далайн түвшинстэй 1662 м өндөрт орших тахилгатай хад асахтай хайлаас харгантай уул бол байгаа. Гурван шавх хоригдол нь алсаас сүр бараатай харагддаг. Галт хар үнэг байдаг тул өвөл засгүйгээр хараа үлждэг хэмээх домогтой. Эрдэмт лам лувсан пэрэнлээ жамцын айлцнаар сонгон хайрхаа уулнаа сүрхий тогшин хатуу үйлийг захиж хүсгэд түргэн бүтээдэг бэлэгдэлтэй хөх өхөр унсан араас соён зөрсөн нанчид сарханд сархтад дуртай хөх үгэн сахиустай хэмээн айлцсан байна. Заримдаа цэргийн ноёны төр тойрдог шидтэй үгэн хэмээн гэж айлцсан байна. Уг хайрх нь бол арслан савдагтай байсан учраас арслан хайрхан хэмээн нэрлэдэг байсан байна. Чингис хаан нэгэнтээ 8 өрлөг 13 баатрын хамт өнөөгийн Улаанбаатар хот орших газар буюу үзэгсэн сайхан алтан твшийг хөндөд саатан тухулсан аж Чингэд арслан хайрхны билээр явж байтал арслан хөрхөх мэт дуугарч хад асаа нурууг байна. Харин нэг сонгон өнхөрсөр хааны үлмэд тулж тогтсон тул ихэд бэлэгшээ сонгон уул хэмээн нэрлсэн домогтой. Галт хар өнөө нутаглах тул засгүй хараа үлждэг их сонгон хайрхны өврөөс сумны дуут товруу зэв бүсний алтан чимэг зэрэг олцныг эрдэмтэд Чингис хаан жамуух нартай холбоотой гэж үзсэн бөгөөд сонгон хайрхны дадарт уулан жамуухыг цус гаргалгаар нөхчөөсөн гэж судлаачаад баталсан маа тэндээс олцсон алтан бүсийг ч гүр хаанах гэж таамагсан баг. За тэгэхээр ер нь манай дөрвөн уул бол дөрвөн уулын дундаа орших тий. Энэ сайхан гүндэг алтан твшийн хөндий буюу энэ манай мөнгө тусын нийслэлд Улаанбаатар хот өнөөдөр оршин байна л да тий. Тэгэхээр би бол ингэж боддоо. Ялангуяа ингээд баруун аймгийн бас ийм үзэл байдаг учраас нэг уул усыг нэг дээдлэх үзэл байна шүү дээ тийм ээ. Нэг хүндэтгэх, бишрэх. Би өөрөө энэ сонгон хайрхан уулын нөмөр нойлог агаар салхинд нь амьдраад 10 гаруй жилийг бас алдаа орхисон байна л да. Тэгээ энэ ууландаа бол би байнга шүтгч биширч ингэж явдаг. Харин сүүлийн үед нэг юм бодол төрөөд байгаа. Ер нь бол шиний нэгэндээ бол баруун монголчууд, баруун алтайчууд эхлээд нартайгаа золгох, их дэлхийтэйгээ золгох, уул хангаагаа баясгах, байгаль их дэлхийг баясгах ийм үдийг хийдэг, дээр мөргөх гээд. Тэгэхээр энэ жилээс эхлээд бас энэ сайхан хайрхны тэр бил хоримойд нь бас яаж очтiin бол нэг очих юмсан гэдэг ийм бодол бас байдгийг штэ надад. Тий. Ер нь сайхан л та. Аа. Гэж олон л удаа гарчлаасан. Тэр тэгтээ тусдаа бас нэг юм гардаг жим ийм юу байдаг байх тийм ээ. Тий яг машинтай хүмүүс бол хоёр газараар л яваад байгаа юм л да. Тэгээ бүр дээр нь гарчдیں۔ Машинтайгаа үгүй шүү. Гарчаас. Оо тийм үү. Гарчаас. Оо тийм байх. Тэгтээ жоохон томхон машинтай хүмүүс л гарах бах тий. Бүхэл төрлийн машин гарна да. Оо тэгдэм үү тий. Тэгэл бас их хэд шидлэг юм биш үү? Домгийн сонсохоор тийм энэ уулын өнгөн хүртэл тийм догшин хайрах. Тий. Тийм хар бараан гэдэг ч юм уу тийм өнгөтэй тий. Эмхтэй хүн гарч болдгоо. Аа. Маш их догшин хайрах байна. Тэгээд архит дарсанд дуртай. Тэгээд тийм болохоор монголчууд ер нь нэртээр өсгсөөлөл архиныхаа дээжийг бол өргөдөг байна. Архины дээжээ ер нь өргөжмөр юм байна тийм ээ. Яавал зүгээр юм. Тий архиныхаа дээжийг өргөөл. Аа. Яг тэгээд би энэ боддоо штэ сонгон хайрхан уулыг их догшин учраас тийм бузар болоо муу мухай мэг л дардын болов л гэж дотроо бодож сүсгэлж явдаг.
Чингис хаан ч гэсэн одоо энэ Сонгон ярхан ч гэсэн одоо Монголын нууц төвчөнтэй холбогдчих. Чинь одоо Сонгон ярханы нутагт Хэрээдийн ханилаг оршиж байсан ба Сонгоны болонд 1949 онд Хэрээдийн ван тойрлын өргөөний туурыг бол болсон баг. Тус өргөөнд Тэмүүжин эхнэр хүүхдээ мэрэгдүүдээс чөлөөлөхөд туслахыг хүсэж хар болгон даха тойрол хаанд өргөж байв. Хэрээд улс мөксөний дараа тус өргөөнд Чингис хаан хэсэг сууж байгаад 9 хулан хаттын байнгын харш болон хуурсан баг. Уг туурээс 1949 1966 2006 оны мартлагаар олон сонирхолтой олдвор олж илэрсэн баг. Тус дүүргийн сүлд нь бол одоо сонгонч биш, арсан ч биш өвгөн байдаг нь төвдөөс залгдан ирсэн их ламтан Афган Пэрэмлийн жамц Сонгон хайрхан уулын тахилгын судар цохох үүрэг хүлээгээд улмаар уулыг нь ихэд тол шинтсэн баг. Ингээд энэ өндөр хар уул их тогшин юм байна. Учир нь энэ уулын эзэн хөх үхэр хөлгөлсөн араа соён зөрсөн арх нанчид зооглох дуртай цэргийн эрдэм ихтэй айхавтар хөх өвгөн ажаа хэмээн айлдаж тэрхүү эзэн савдаг 1998 он зохиогдсон дүүргийн сүлдэд бол одоо тусгалсан баг. Тийм би тий. Одоо суур барьсан тийм үгний дүр байдаг тийм. Үхэр өмсөн байдаг билүү? Тий. Тэгээ ардчсан хувьсгалын дараа нийслэлийн Октябрийн орё Баян гол дүүрэг хэмээх нэрлэгдэх болсон байна. 1992 оны байдлаар Улаанбаатар хот 500 мянган хүн амтай харин 245 мянган Баян гол дүүрэгт оршин суудаг байсан байна. Хит том гэж шүүмжлэгдсэн Баян гол дүүргийг 1.10 дугаар хорооллоос бүрдсэн 3 төдий хороол болон төмөр замын хорооллыг нэгтгэсэн. Баян шууд толгойд зүүн салааг багтаасан гэд 3 дүүрэг болгон хуваах төлөвлөгөө төрөөдөл бий болсон байна. Гэтэл 3 дахь дүүрэг нь танкерээр орлоос бүрдэх болцоо байсан учраас Баян гол дүүргийн дорн хэсгийг таслан авч 1992 оны 10 сарын 1-нд Сонгон ярхан дүүргийг бол одоо байгуулсан байна. Анх дүүрэг Сонгон дүүрэг хэмээх нэртэй байсан агаад Сонгон хайрах дүүрэг болохын тулд нилээдгүй хөөцөлдсөн бөгөөд Монгол улсын ерөнхийлөгчийн бас тусалцаа орж байж Сонгон ярхан дүүрэг гэдэг нэрийг болсон байна. Сонгон ярхан дүүргийн хүн амын 40% нь орон сууцанд 60% нь гэр хороолдол амьдардаг. За Сонгон хайрхан гэдэг Монгол Улаанбаатар хотын хамгийн их хүн ам оршин суудаг дүүрэг гэж ингэж бас нэг яригдах талтай байдаг. Тий, тэгээд ер нь газар нутгийн хувьд ч гэсэн бас их том байгаа бах шүү. Том бусад 9 дүүргээс том. Одоо энэ хойшоо мандал хүртлэх юм гээл тавд та. Тий. Тэгээд бодохоор забраагүй том байгаа байхгүй юу? Бусад 9 дүүргээс харьцуулахад их сонин бэлэгдэлтэй байна. Одоо тэгээд энэ юуных нь хувьд тэр эзэн савдгийнх нь хувьд тэгээд тэр шинжээ гэдэг одоо газрын шинжээ гэж нэг айхтар юм Монгол түмэнд байна л та. Тэгээ одоо тэрийг одоо ялангуяа энэ дорнын гүн ухаанд бол буддизмтай хослуулаад ингээд тайлбарлахаар нэлийн одоо том гүн гүнзгий санааг одоо гаргадаг тий. Тэгээ одоо ийм тусгай шинжиж одоо ийм хүнээр одоо ингээд аль төс нь бол их л одоо том өчр бэлэгдэлтэй ийм зүйл байдаг байх л да. Тэр нь манай Сонгон ярхан ч одоо маш их цэргийн эрдэмтэд суралцсан. Одоо тийм одоо цэрэгт дайнд мортохтой ер нь Сонгон ярханд л их залбирдаг гэсэн. Чингис хаан бол дайн дайнд мортох. Тэгэхээр л их тогшин хайрхан л байгаа юм. Би ч одоо тэгэл байнга л гардаг л да тэгэл. Их сайхан л байдаг. Энд ч одоо хэдчнээ метр өндөр гिचвэ? 70-аас 1800 байд юм байна тий. За тэгэхээр бас энэ Сонгон хайрхан бол манай энэ хайрхтуудын одоо нэршил за тэгээ тэр домог бол айхтар. Тэр үнэхээр одоо нэг тийм хүнд юм бодогдуулах үйц нэрээ юу лээ гэж бодох үйц тий. Ийм байдаг л да. Монголчууд ч ер нь нүүдэлч артмын учраас дэлхийд байдгүй тийм артмал да. Тэр нь юугаар илэрхийлэх гэж байна. Газар лусыг их хардаг, ажилдаг, шинждэг их гайхалтай. Одоо дэлхийд ийм ард түмэн байхгүй л та. Тэгээд нүд судлалтай дандаа газараа харж иж, хаана буух уу, төлөвлөж иж, тэгжиж бодог. Аян дайнд мортохтой ч гэсэн газрын тэр батаа саалыг тооцоолж иж манай Чингис хаан байлцдаг гэсэн. Ганц Чингис хаан ч юу нэг хүннүү өсгсүүлээл. Тий, одоо өвөөтэйгээр энэ ойрхон өссөн хүний хувьд ингээл харахаар морьтой ингээл явна шүү дээ тий. Зундч байна уу, намартч байна уу ингээл явахаар за энэ уулын ам бол одоо ийм байралтай байна. Энийний одоо салхины талаасаа байна тий.
Энэ одоо айл буух юм бол энэ талтай гарч буувал илүү одоо нөмөр нүүлэг байхаа нь өвлийн цагт. За зуны цагт бол намрын цагт ч юм уу зуны цагт бол бүр энэ эсэргээр нөгөө талдаа буувал сайн байх нь энэ талтаа мал нь сайн тогтох нь гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар ингээд одоо эн чинь нөгөө нэг ийм гэрийн хүмүүжлэр олгох гэж байгаа боловсралтай орно үстэй юм тийм ээ. Нэг тэгж ярьж явдаг. Тэгээ одоо эн чинь ингээд нэг ийм ямар ч байсан бүр тийм онцгой гоё чухал мэдэхгүй маа гэхэд ерөнхий мэдээлэл бол ингээд байж идэг. За хамгийн сүүлийн жишээч одоо Сэлэнг аймаг руу би явж лээс л да. Сэлэнг аймагт нөгөө Сүхбаатарва дай хийхдээ цэлтрийн гацаа гэж хийж байгаа. Алдартай юу вэ шүү дээ. Тэгэхээр тэр газрынхаа байрлалыг бол манайх бол маш их сайн тооцоолж явдаг гэсэн. За одоо чинь Улаанбаатар хот ч одоо энэ тасхны овоо гэл байгаа. Одоо бидний мэдхтэй хамгийн түүхтэй газар. Тэр ч одоо их одоо 3 4 хорооллын газрууд ч ерөөсөл тэр чигтээ хит дагуурс дууддаг бизнес их худалдаа арилжаа их өргөцсөн газар учраас манай 3 дуудаа хороолж одоо худалдааны газар гэж ярьдаг шүү дээ. Яа одоо тэнд их бизнес мөнгө их ордог. Одоо орлогын үүд нэгдсэн газар гэх юм да. Тийм ч учраас засгийн газрыг анх байгуулахдаа 3 дуудаа хороолд барья гэдэг тийм санал хүртэл төвшүүлчихсэн шүү дээ. Тэгээд яг жижигчээс сүлд тэгээд одоо Сүхбаатар талбайд бид нар ч бас нэг тийм бэлгшээлийн л ард түмэн шүү дээ тийм ээ. Тэр нь газрыг бол гайхалтай л мэдээд ерөөсөл их одоо их ухаалаг ард түмэн юм да тийм. Тий. Тэгээд хүний бас ингээд нэг амьдрч байгаа газар нутаг гэдэг бол хүний нэг ийм оюун санааг одоо бүрдүүлэгч гэдэг ч юм уу тий. Ийм альва зүйлийг бий болгохч бас шидтэй байдаг юм байна гэдэг нэг зүйл дээрс би анзаарсан л да. Өмнөх жил бид Орондогов аймагт нэг хурдан морины уралдаан шууд дамжуулаад говь руу би нэг их яваад идэг юм аа. Тэгээд энэ чинь хоёр дахь тохиолдол нь бас энэ миний явж байгаа. Нэг нь бол хам бокс юм явсан. Нөгөөх нь тэгээд сайн шанд очиж байгаа. Ийм тохиолдол бас. Тэгээ хаврын цагт очиж чинь ингээд одоо битүү ийм салхи болсож байгаа байхгүй. Тэгээ одоо би бол одоо тийм их уул талын дунд байсан, уулын дунд байсан хүн чинь тийм талын дундлаа гэрээ барьж чадахгүй юм лээ. Тэгэхээр ингээд нэг хүнд нэг ийм онцлог байгаад байгаа байхгүй. Тэр ч одоо тэр салхитай газар тийм их салхи үүсчихэд байхад гэр нь байж л байна. Тэ? Айлууд байж л байна. Амьдрал өрнжил байна. Тэр бүгдийг тооцно гэдэг бол одоо энэ Монгол одоо хүний бас нэг сэтгэхүйн асар том онцлог байгаа байхгүй. Тэр гэрийг бол яаж аваа шидчих штэ тэр салхитэй. Гэтэл тэр нэг юм байгалийн тогтц тэр салхины тэр хурд хүчин тэрийг бол одоо нэг физик талаасаа ч гэсэн айхтар мэдж байгаа байхгүй юу? Ер нь монголчууд ер нь за яг дараагийн нэвтрүүлэгтээ нэг Монгол гэрний түүхийн төвчөнд яхаар илүү дийлэнх байна. Монгол гэрийн бүтэц зохион байгуулалт ер нь яаж барьдیں۔ Газраас уссаа яаж шинжиж гэрээ барьдیں۔ Чинь одоо за гарлагын үүд нэгдсэн газар гэрээ барьчвал бас хэцүү тий. Одоо гараалал бол одоо маш хэцүү. Тэгэхээр монголчууд ч дандаа имийг биелэгдэж орлогын үүд нэгдсэн дандаа сайн сайхан газар л монголчууд гэрээ барьдаг. Тэр нь бол яг газар усыг дээр шинждэг манай ухаад өвдөө маань. Тий, өөрөмөц цонцлогтой оюун санааны тийм философитой холбоотой. Одоо ч гэсэн тийм асуудал байгаа. Гэтэ яг нь зарим одоо Улаанбаатар хот ч одоо газаргүй болоод ч тэр юм уу газар нутгийг шинжихгүйгээр бас байшин барьлаа барьсан нөхцлүүд байна. Байгаа. Тэгээ тэр нь нөгөө орсон шуугчтай их муугар нөлөөлдөг. Байнга төмөр гарч байна. Байнга тогонд тасарчихна. Байгаас игээл юм болохоо очтой. Энд чи юутай холбоотой гэхээр тэр байрж болохгүй газар л орон сууц барьсан. За тэр орон сууц захтай хүртэл тэр орцны хаалгыг хаашаа харуулах вэ? Тэр ч бас зүг жиг гэж биш те. Манайхаж бас ашигл болж ивэл хамаагүйгээл байшин ингээл өхрийн бөөрч ингээл нэг шаварлцсан байшингууд. Тэгээд тэр газар нь ч тохирох газар ч юм уу тохирохгүй газар ч юм уу барьчихсан. Тэгээд тэр орцны хүртэл одоо буруу харуулсан орцууд зөндөл идэг шин. Тэгэхээр чин тэр айд тэнд амьдарч байгаа орцонд амьдарч байгаа айлууд бас ямар ах вэ? Тэгвэл байнга л гарна л гэсэн. Өвчин зовлоо ер нь. Одоо нэг Улаанбаатар хотод нэг хэцүү зүйл байна л да. Багш та ч гэсэн ажиглаж л байгаа. Тэр 70 давхар гэж байдаг штеп. Манай одоо Чимээгүй хот гэж. Одоо тэгэл сүүлийн үед одоо газрын олдоц чи нэг хэсэг одоо байхгүй болоо. Ер нь одоо ч байхгүй бол байна. Тэгэл одоо шуулгын тэр Чимээгүй хоттойгоо
хаяа залгаад буух битгий хэлбэр тэр дотор нь ороо бууцсан айлвч гэсэн байж л байдаг шүү дээ. Ирнэ. Яг хөө энэ нэг цээр ёсныхоо хувьд ч юм уу янз бүрийн зүгээр бэлгшээлийнхаа хувьд энэ нөрөө бас хэр их зохимжтой юм болоо гэж бас бодогдох үе бий шүү. Тэгээ тэр нь яг нэг оршуулгын зан үлгээд миний ном дээр гарах учраас тэлэг нөгөө авч үзвэл энэ дээр бол бүр Монгол ирийн түүхэнд очиж оршуулгын зан үйл бол бүр шинжлэх ухаанчаар хандаж бол бичсэн байна. Тэгэхээр бас энэ зүгээр яг нэг юм сэтгэл дотор нэг юм яваалгаа. Тэгэхээр энэ бол бас юм шинжлэх ухаанч талаас бас юу гүйлэгдэм бол гэдэг чинь бас айгүй сонир л да тий. Одоо би ягаад энэ дөрвөн түүхийн номыг бичсэн байгаар шалтгаангүй бол манай Монгол ер нь дөрвөн яг миний бичсэн дөрвөн номоо дагуулад хотуудаа босгоод энэ уулаад энэ музей байгуулад энэ бүгдийг ингээд байгуулчих юм бол дэлхийд бид гайхахдах түүхтэй байна. Ягаад бол энэ дөрвөн ч хүн төрлөختөнд байгаа л зүйл. Хошиж байна. Тэгэхээр Монгол улс бол энэ дөрвөн зүйлээр дэлхийд гайхахдах бүрэн боломжтой. Аялал жуулчлалаас энэ дөрвөн зүйлээр мөнгө олох бүрэн боломжтой гэж би хараад л энэ дөрвөн ном бичсэн байна. Тийм. За тэгээ хайрхан уулын савдгаас цэрэгт мордох, дайн байлдаан зэрэг хатуу үйлийг эрхлэхээр мордож байгаа хүн өөрийн биеийг даатхан сүсэглэн залбиран хүсгээд ямар нэгэн гай зүтгэрээс бол авардаг ба. Хүсэл төрхөн бүтэх хэмээн эрт дээр ивээс ард олон маань сархад хэдийнийхээ дээжийг өргөн гум мөргөж шүтэж ирсэн бөгөөд энэ уламжлалт ажил одоо ч хэвээрээ хадгалж ирсэн баг. Хайрхан уулын ингэрийн хөх хасганд зэрлэг болон сонгон их ургадаг байсаас сонгон тайрхан буюу сонгон хайрхан мэн гэж нэрсэн баг. Одоо ч тэгтээ тэр сонгон их байхгүй болсон билээ. Тийм үү. Би бол ер нь тэгээд алсаас л их ажиглаж алсаас л ер нь ингээд сүсгэлж явдаг л да. Тэгээ ер нь ч манайхан болоод уул усан хайрхан ийм одоо томоохон гол мөрөнд бол нэг их одоо учиргүй явж ороод дээр нь гараалахыг бас их хэрхмэлдэггүй шүү дээ тийм ээ. Нэг тийм тодорхой сүсэг бишрэлтэй байдаг. За тэр битээ ихэл гол гатлахын өмнө хүртэл уснаас нь заавал магнатаа өргөж тэр голыг гатлах гэдэг ч юм уу. Тодорхой ийм цээр одоо яснууд бол ингээ байж идэг. Тэгэхээр бас их юмд утга учиртай хүндэтгэлтэй хандах гэдэг юм бас байна л да. Тийм ээ. Хүндэтгэлтэй хандах. Ялангуяа одоо бид нар бол энэ ус гэдэг зүйл бол хүний амьдралын ялдчгүй одоо маш том ийм чухал зүйл учраас тэр усыг яагаад ингэж их хүндэлдэг байсан тийм ээ. Гол мөрнийг яагаад их дээдэлдэг байсан. Энэ одоо цээр ёсноо чи ямар их агуу одоо гайхамшигтай олон зүйлийг ардаа нууж байсан юм бэ те гэдгийг одоо л ер нь ингээд амьдралынхаа явцдал хүн ойлгод юм шүү дээ. Түүнээс биш одоо тэгж болдгүй, ингэж болдгүй ингээл ихэр нэрээ ч одоо яадагчгүй юм билээ шүү дээ гэж бас бодогдох үе биш шүү дээ. Гэтэл энэний ард маш их олон одоо өв соёлын, уламжлалын тийм ээ асар их олон зүйлүүд бас энд чинь ингэж нуугдж үлдсэн байдаг юм байна шүү гэдгийг бол эндээс одоо ингээд харж болохоор байна. За мэдээж одоо энэ хайрхан уулын сонгон ч юм уу бусад зүйлүүд одоо багасж байгаа нь мэдээж л одоо энэ хотын нөгөө нэг юутай холбоотой баг тийм ээ. Тэгээс хүмүүс их суурснаас л тий хүмүүсийн одоо сууршилтай их холбоотой байдаг байх гэж ойлгож байна. Сонгон хайрхан уулын салбар ууланд бол одоо таруу, зурам, үнэг, хярс, мануул, туулай, чон байдгаас гадна зуцтай жил буух гөрөөс аргал янгэр шилүүс нүүдлээж нутгалдаг байсан баг. Мөн төрөл бүрийн жигүүртэн сойр ятуу уйл шар шуу том хөрөн тас байсан ба Монголын шувуу ажиглагчдын клубийнхан 2008 оны 3 сарын 16-ны өдөр ангир харцаг хар хэрэ хон хэрэ алаг шаазга хам бүргэд начин шонхор улаан хошууд хээрийн бор шуу оронгийн бор шуу хөхвөр тагта алагтуу шорон алаг балжуур шар хүмсэг хөмөрг шуу байгааг ажиглан харснаа өөрийн Монголын нууц Монголын шувуу ажиглагчдын клуб сайтаа тэмдэглэн үлдээсэн байна. Туул голын хойд бид хайрхан уулын баруун үзүүрш цохордог цохооны дээд ам бурхант уулын зүүн хойддох болдог хайрхны хажуугийн дадар сэвлэг уулын ингэр хавьд эртний хэрэгсүр боршол олон баг. Дадар уулнаас 12-оос 13 дор зууны үед хамаарах Чингис хааны үед хамаарах язгууртны боршол болцсон баг. Сонгон хайрхан амралтын хойддох баяр толгой, үлзийт толгой, ухаа толгой хэмээх 3 динжиг нилээд хожих хойд динж гэж нэрлэх болсон баг. Баяр толгой хэмээх динждэр 2 жижигхэн сүм бурхан багшийн 8 сураг байсныг хэлмэгдүүлэлт үед л нураас нь түүхдэг. 2 дугаар богдын багш
хамбын өвлжиж байсан өвлжээ сонгоо харихны ингэрт бол бас мөн байгаа. Овоо дахлахын шүлэг дуулахын агуу лам хэмээх лувсан пэрнэлээ жамц зохиосон гэдэг юм бэл. 30-аад оны алдаа завхрал хэлмэгдүүлдэг үед хүрээний бурхан дахил ном судтыг нуунд хайрхны нэгэн агууд мосог гэх яриа байх. Туулгалын урд морин давааны ард 1915 онд Богдхаант Монгол улсын засгийн газар Оросын хаант засаг байгуулан гэрээний дагуу Түшэт хаан, Засагт хаан, Цэцэн хаан аймгийн мас сүргийг эрүүлжүүлэх хэм бэлтгэмлийн үйлдвэр байгуулсан байна. Одоо биокомбинат. Яг үнэ. Биокомбинат гэж. Сонгон амралтын урд байгаа 5 эцэг малын баримл бол баг. Тий. Та үзсэн тий. Тий. Тэн дээр бол очиж харсан шүү тэрийг. Аргал ангирын баримлын хавьд хэсэгэн тоогор газар байшингийн төр байх байхад энэ Оросын малын эмч нарын хувийн байшин эсвэл энэ байшин Орос сурагч мэргэжилтнүүд нарын хүүхэд саатуулах цэцэрлэг болсон түүхтэй байна. За тэгэхээр одоо тэр сонгины амралт гэдэг одоо жигтэйхэн тийм алдар цуутай амралтад одоо хүртэл үйл ажиллагаагаа явуулж л байгаа шүү дээ тийм ээ. За яг өмнө нь бол тийм 5 хошуу малын тийм юу байд юм илээ. Тэрийг бол анзаарч харж ирсэн энэ одоо бас ямар учиртай ийм зүйл байдаг юм болоо гэд тухайдаа бас ингээл бодол өнгөрчлөөсөн л та. Тэгээ 1923 онд ардын засгийн газраас одоо Маршал Чойбасангийн нэмжид мал тарилга үйлдвэрийн газар болж байгаад 1950-ад оноос биокомбинат болог хөгжсөн түүхтэй. Одоо биокомбинат байгаа тийм. За тэгэл одоо энэ ч одоо яг тэр согныхаа амралтаас цаашаа гараад явахаар нэг гүүрэн дээгүүр гардаг шиг санагдах юм. Тэгээд гүүрэн дээгүүр гараад цаашаагаа яваад тэр нөгөө бургас руугаа жинхэнэ яваад ордог штэ. Тэгээ бас гоё штэ тэр бол их гоё тийм үзэсгэлэнтэй сайхан гоё мэдрэмж төрдөг. Би бас нэлээ олон жилийн өмнө явж ирсэн санагч ш согныхаа уулын тэр шугууруу. Тэгээ одоо бид одоо түүхэд сайн сурчлахгүй бол одоо сонгон ярих маань одоо ямар түүхтэй уул вэ гэдэг. Би бас өөрөөсөө мэдэхгүй л байлаа. Хойцаал бас маань бол одоо бас жоохон мэдлэг жоон дутмаг л байгаа. Одоо чинь сонгон ярих юм бол одоо Чингис хааны хайртай хацтууд байж байсан юм байна. Хэрэг диван тойрол байсан юм байна. Тойрол вангаас Чингис хаан тусалцаа гуйж очиж исэн юм байна те нөгөө хар буулган дахны чинь хагарсан улсыг чинь нэгтгэж өгье энэ төр гээд одоо нуус тавчсан дөр илүү тодорхой байдаг шүү дээ тийм ээ. Тэгээд жамахыг бас нөхчөөсөн байна. Тэгэхээр одоо энэ Чингис хааны алтан ураг Түшэт хаан чунхан доржийн хүү Тархан Чиван дондов доржийг нутаглаж байх үед 2 дугаар богдож авцсан дам лувсан дамб мэдлсэн хэмээн түүх шашцар тэмдэглэн бас бичигдсэн байна. Тэгэхээр л сонгон ярих юм бол хизэнээс л нэг түүхэн. Тий. Одоо монголчуудын түүхийг сурвалжтай холбогдсон. За дээдэс язгууртнууд бас амьдарч ирсэн тийм ээ. Ийм хаттай амьдарч ирсэн ийм одоо томоохон түүхийн ач холбогдолтой. За дээрээс нь ч гэсэн одоо энэ уул хайрхны эргэн тойрон болов үнэхээр одоо баялаг сайхан байгальтай тий газар л бас хайрхтай одоо ийм газар байдаг. Сонгон ярихыг бисрэг наадам гэдэг ш та нэг үзээрэй. Жил болгоно уу? Уламжлал болгоно. Ер нь их гоё болдог шүү дээ. За үзэд гингүй. За дараагийн хайрхан бол одоо сутай хайрхан. Төрийн дахлагтай бол. За сутай хайрхан алтай мөнх цас дуулсан хамгийн урд талынх нь бөгөөд Сутаав гэсэн түрэг гарлын устай уул гэж тайлбарладаг. Говь алтай дарив, төнхөл, Ховд аймгийн дарив, цэцэг сумуудын загт орших цаст гимлан уулсаас тасарч алтай нурууны нэгээх хэсэг Баатар хайрхан уулын зүүн хэсэгт хүйд цөглөн урган тогтсон хэмээн эртний домогт өгүүлсэн байна. Эцэг цагт устай уул хэмээх нэрлэгддэг байснаас улбаалan сутай хайрхан уул гэж нэрлэгдсэн байна. Говь алтай аймгийн хамгийн өндөр цэг далайн түвшнээс дэш 4090 м өндөртөө өргөцсөн 60 орчим км сунж тогтсон сутай хайрхан уул тус аймгийн төнхөл дарив, Ховд аймгийн цэцэг дарив сумдын дунд бол оршин тогтсон. Монгол алтай нурууны 11 орчим ам дөрвөлжин км талбай эзэлсэн 13 мөнх цаст орглын нэг юм байна. Энэ уул нь сарлагын маш сайхан нутаг. Сүү салиар ариун сарлаг их өхөр ихтэй энэ хайхны нэрийг сүүтэй уул гэж бол нэрсэн байна. Одоо танаа Ховд аймгийн дарив. Тий. Та үзсэн л хат тий. Очилээс. За энэ уулан дээр бол очиж ирсэн. Одоо энэ нэг юм онцгой юм байгаа юм. Сутай хайрхан уул бол
Ховд аймгийн ялангуяа одоо Булган сум, Алтай сум, за ер нь Булган, Үеийн Чалтай гэдээ наашгаа явна л да. Тэг ингээд наашлаа цэцэг гэдэг гэх мэтэр ингээд яваад ингээд ирэхэд Сутай хайрхан уул ерөөсөй их олон талаас харагдана. Одоо бүр ингээд байнга дүнсийгээл дүнхийг л харагчдаг байхгүй. Тэгэхээр одоо энэ Хөрөлбаатар гэдэг энэ их мундаг тийм яруу найрагч байдаг юм л да. Тэр хүний нэг юм Сутай хайрхан гэдэг юм шүлэг байдаг юм. Сутай хайрхан уул суусан ч боссон ч харагдана гэж. Харагдах гэж өндөлцдөггүй, харанхуй манан дундаас ч харагдана гэж. Энэ их гоё үг л дээ. Тэгээ сая энэ жил би бас яг энэ юугаар явж исэн л да, ингээд нэг зураг авалтаар явж байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь бид нартай хамт явж исэн нэг хүн асууж исэн. Тэгээ энэ Сутай хайрхан уул нэрээ энэ одоо өста хаанаас ч харагдах юм а гэд. Тэгээ би энэ шүлгийг бас ингэж уншиж өгчээсэн байхгүй юу. Үнэхээр одоо ийм сонин одоо ийм уул шүү. Ингээд Сутай хайрхан уул одоо суусан ч боссон ч харагдана гэж юм. Үнэхээр ингэж агуу хэлсэн байдаг юм а гэд ингээд бид нар бас инээлтэд ингээд явж исэн л та. Сутай хайрхан уул нь бол одоо уулнаас эрт цагт хүмүүс зэрлэг өхөр буулган гашуулж сүүгэн сан ахуй амьдрал дээр хэрэгэлдэг байснаас үүдэн сүйтэй уул хэмээн нэрлэгддэг байсан гэх домог бол байх. Тэгээ сарлагын өглөгийн нутагч тийм. Тий. Ер нь одоо монголчуудад сүүлийн үед одоо ханаагүй нүрс ус гээл. За ингэж яригдчихээн. Хэрэгэлдэг тий. Тэрийг ч одоо хамгийн их зохимжит хэрэглээг бол одоо манай Монгол өхрийн сүүнд дагуулгдсан байдаг. Одоо дэлхийн одоо хоол судлалын нийгэмлэг гэж байдаг юм л та. Тэндээс гарсан судалгаагаар бол одоо бидний энэ хэрэгжилж байгаа тэр цус маань сарлагын сүү гэдэг ч юм бол өөрөө их тослог ихтэй. Тэсээ дэлхийн бусад улс орны мөрөөдөл болсон тийм хоол байгаа юм л та. Сарлагын сүү. Тэгэхэд манайх Монгол энэ сарлагын сүүгээ боловсруулахгүй байгаа л жоо хамслаа санагдав. Дэлхий дахин мөрөөдөд тэр сарлагын сүүг уух юмсан гэж. Одоо өстө будаг шиг сүү идэг шүү дээ. Гайхалт. Тэгээ тэр тогтож байгаа зөөхий болон тэр өрмөн замбраагүй зузан. Оо тэндээс нэг боорцхон дээр нэгийг тавиал идэхэд одоо тэгээ баг өдрийн өл баг залгуулах нь яхах хэвээр жигтэй хийн шүү дээ. Тийм учраас дэлхийн хоол боловсруулах нийгэмлэгээс одоо мөрөөдлийн хоол гэх юм уу да. Тэр нь манай энэ Монгол өхрөөс болох сарлаг хайн. Ер нь манай малын сүүнүүд бол тэр чигтэл битвэ. Одоо дааж манайхаа сүүлийн үед энэ хоол зүрснээр маань жоохон буруу тайлбарлаа л тийм. Энэ аль болох нэг Монгол хоолноос татгалзуулах гал. Тийм шүү дээ. Одоо ингээд энэ тэнд газар очихоор мах ер нь одоо мах ч юм уу гэх юм. Одоо сүйдээ бол одоо цагаат муу гэх одоо нэг ашигтай бактери гэл байгаа шүү. Тэр ч одоо манай малын сүү тараганд агуулгдсан зүйлийг л манайх гаднаас импортоор аваад байгаа зү. Одоо тэгээд бүр идэж уух юм бүр багслаа гэдэг шиг нөгөө идэж уух бүх юм л одоо хэцүү болоод байх шиг биш шүү дээ. Одоо би бол боддیں۔ За энэ ч одоо тэр би бол зүгээр малынхаа хотон дотор мөлхөж байгаа л тэгэл нэг хүн болсон амтан байгаа байхгүй. Тэгэл одоо нэг муу ийм юутай ийм хоньны сүүл ингээд хийгээд өгцөн хонь нэг мод төвхөлдсөн. Одоо тийм юм л одоо хөхөж тэгжил одоо өссөн байдаг. Гэтэл одоо тэр маань одоо энэ цаг үед бол ер нь жоохон дими болчих гээд байгаа юм шиг. Тийм амар тийм сонин мэдрэмжүүдийг одоо ингээд мотой эмч нарын мэдлэг мотой хоол судлаач нарын л зөвлөх байхгүй. Сүү шиг хамгийн сайхан хоол хаана вэ? Ер нь одоо зунд бол зуны цагт бол нэг айл нэг сайхан өхрөө саачаа ч юм уу те ямаагаа саачаал орсны дараа гэрт нь орсны дараа нэг сайхан сүү хөөрүүлж шүү те. Тэгэл нэг аягийг уугаал хоох эхлээд уух юм бол одоо тэгээд аюул болно л та. Тэгээ муу хүн ууж идснэ гэдэг шиг нэг дандаа л нэг тийм хөдөө явсан тэнд тэгэл ингээл харахаар ингээ одоо сүү ярихаар санаанд буужлаа. Хамгийн эрүүл хооллоо юм л да. Одоо манай малын сүү. Тэгээд энэ сарлаг гэдэг амтэн чи одоо Сутай хайрханы нүгээр бэлчиж байгаа. Одоо сарлаг маань дандаа энд урагч байгаа дандаа эми урмалаар хоолж байгаа. Яг үнэ. Тэр эми урмалаар хоолж байгаа мал амтны ашиг шим гэдэг бол одоо хүний бие орны эзэнд бол хамгийн гайхалтай тий. Одоо Сутай хайрханд ч одоо эми урмалаа янз янзын сайхан урмуудад урагч. Жишээ нь одоо Сутай хайрхан бол одоо янгир аргаал эрүүс үнэг чоно гэд ан амтнаар ариун мал аж ахуйд маш сайхан өгөөчтэй нутаг байна. Хайрхны өврөөс голууд их авч урсан тонхил норт цутгадаг байна.
Сутай хайрхны үрийн баг шиг өндөрлөг дээр их овоо гэж дээр үед дахиж байсныг их сонио бол байгаа юм л да. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар их овоог төрийн дахилгатай болгож 2008 онд анхны дахилгыг нь хийсэн баг. Сутай хайрх нь говь алтай нутгийн үзэсгэлэн төгс байгальтай хамгийн өндөр хайрх юм баг. За ингээд энэ одоо сутай хайрхан гэдэг ингээл ярьж ийн бид нар те ер нь уулынхаа өндөрлөг бүс рүү ялангуяа манай одоо Хөвсгөл аймгийн нутаг дэвсгэр Аранга аймгийн нутаг дэвсгэр за ер нь бол сарлаг бол яг нийт ихэвч нийт нутгаар занхлан тархсан байгаа юм л да. Түүний дотор одоо Хөвсгөл Архангай гэх мэтэр одоо ингээд сарлагууд бол байдаг. За ялангуяа одоо өндөр уулын бүсгээл тэгэхээр одоо Ховд аймаг за ингээ Говь Алтай аймгийн нутаг дэвсгэр хамаарч байна. За одоо ингээл бүр Мөнх хайрхан гэж яриад явах юм бол одоо сарлагын бас Ховд аймгийн Мөнх хайрхан сум бол бас сарлагын нэлээд томоохон бүс нутаг болоод ингээ явждаг. За ингээд одоо энэ сутай хайрхан байж байгаа энэ газар бол сарлаг бол их сони идэгчтэй юмтай. Өвсийг Монгол өхөр бол ингээ хилээ ороож ингээ иддэг бол сарлаг бол шууд долоо шүү дээ. Тэгээд сарлаг гэдэг амтны санаа муу гэдэг үг бий л дээ. Яадгүй хэр цаадах чинь ингээл цас мудраал ингээл за хүмүүс одоо даарал одоо энэ болохоо байлээ шүү гэж байгаа энэ үед авраг дээшээ явж байна. Нэг салхи сөрөөл дээшээ явж байна. Тэгээ одоо тэр яг ийм өндөр уулын одоо энэ сутай хайрхан ч юм уу энэ өндөр уулын нэг ийм тагн дээр гинт нэг амар хөрлөш юм бол гараад ирнэ. Тэр нөгөө нэг сарлагын бух. Тэр сарлагын бухтай хамаагүй ингэж оролдож болохгүй уур мөр нь хөргөл тэгээ дуусаа. Тэр чон хүртэл бардггүй гэж байгаа ш тэр ингээ хацахаар дагддгүй гэж байгаа ш тэр нөгөө ширнэ. Одоо арьсна. Тэгэхээр одоо тийм амар үнэхээр ийм амар хүч хэрэг харагдсан билий тийм жинхэнэ сарлагын бух бол. Тэгээ одоо наадах чинь ингээ 100 айлууд дээшээ гарцсан уулынхаа бүс рүү гарангууд нөгөө гай тэр сарлагын бух чи орж ирнэ ш тий. Тэгэн гутаа нөгөө нэг шөнжин Монгол өхрийн бух сарлагын бух хоёр ингээд хоорондоо мөргөлдөөд бүрөөсдөг аюул болно. Тэгээ гих мэтийн ийм сонин ийм сарлагтай холбоотой сонин дурсамж байна л дээ. Би бүр нэг удаа тэгж одоо нэг адуу мал хайж явж байгаа нэг сарлагын бухтад аваад үнэхээр амар юм бил. Бүр тэгээд ингээд сарлагч их тийм онгороо ч юм уу те ийм аюу тийм сонин амт. Тэгээ хүн ингээд зүгтж мөгдөх юм бол бүр хойноос илдээд бүрөөсдөг үнэхээр тийм сонин. Тэгээд одоо их хөөрөө амт юм шиг байна. Ингээ машин тэрэг ингээ хажуугаар нь өнгөрөх юм бол ингээ тоглож мөглоод ингээ машин тэргийг ч очиж ингээ шүргэж мөргээд жигтэй хийн шүү дээ. Одоо газар нутгаар хамгаалж ийн л гэсэн үг. Тий, одоо жигтэй хэл тийм одоо аюултай тэр зоон сарлагын бух одоо дашсан тэр зооруу бол нэг ойртсны бол одоо хэрэг байхгүй аюултай. Тэр бүр үнэхээр зэрлэгшсэн. Тэр ч одоо аратан ч хүртэл дийлхэ болцсон байна гэж бодолтой та. Тэгэхээр амар өөстэй. Танд бас атарах ч шүү. Одоо ингээ энэ Ховд аймаг тэгээд тэр сайхан сутай хайрхныг хаанаас нь чаарсан. Тэр сайхан хайрхныг харж өсөж та хүн болно гэдэг бол та сайхан байна. Тийм, үнэхээр сайхан. Манай одоо Ховд баруун талын нутаг, хязгаар нутаг болвол байгалийн үзэсгэлэн төгөл дэр ер нь тийм онцгой тийм өгөгдөлтөй тийм гой газрууд байна л да тий. Манай нутаг усанд бол манай Монголын газар нутаг бол говьд ч гэсэн одоо тийм үнэхээр тийм амар тайван гой дулаан уур амьсгалыг Алтай нутгаас очиж байгаа хүн бол яг мэдэрдэм билээ шүү дээ. Ингээл тэгэл Алтай нутаг бол өөрөө ингээл говьд хангаад бол ингээ малаа ингээ сайхан ингээ бэлчээрлүүлээ ингээ хараад байгаа шүү дээ. Алтай нутагт бол тэгэх юм байхгүй тий. Ингээл малаа бэлчээлээ. За яана нөгөө нэг энэ уул даваал цаана одоо чон хүлээж байгаа болов яаж байгаа бол гэл байнга ийм одоо ийм байдалтай явж байгаа шүү дээ. Байг хариулахтай тий. Гэтэл говь руу хангаар руу тийм юм байдгүй. Тэгээ бүс нутгийн гоё сайхан онцлогуд байна л да. Тэрэндээ дэлхийд байгаа бүхэл цаг уурын бүсчил Монголд байгаа л да тий. Энүүгээр сайхан тий. Тий яг үнэ. Одоо сахарын цөлөг үзээг бол одоо Монгол гойд үзчих юм байна. За одоо тэгээд мөнх цастай хайрхтуудыг үзээг. Оо тийш шүү дээ. Одоо тэгээд баруун тал руугаа яваал ерөнхийдөө одоо. За тэгээд сайхан үзэсгэлэнт далаа үзээг бол одоо манайд ч одоо Хөвсгөл далаагаас эсвэл явж өгч дээ. Уус нуур байна. Хяргас нуур. Үнэхээр одоо гайхалтай да. Харин тий. Тэр их уусын тэр их тогтос дунд тий. Үлрийн гэмээр. Ийм том далаа байж гин гэж бодохоор тий. Тэгэл дээр нь одоо бүр гоё болцсон тий. Орчин үе болоод ингэсэн одоо гоё завтай. Тэр дээгүр чи ингээл явж байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол улс гэдэг үнэхээр нэр одоо багтаад ханшгүй сайхан нутаг юм да. За тэгээд дараагийн хайрхан бол одоо суврах хайрхан.
Төрийн тахилгад бол байгаа. Суурга хайрах нь бол одоо Ар хангай аймгийн Цэнхэр сумын нутагт орших бөгөөд хангай уулархын мужийн сав багтах байгалийн өргөнц тогтцтой үзэгсэнт сүрлэг уул юм. Хангай нутгийн эртнээс найс шүшиглэн шүтэж ирэхдээ их цагаан уул гэж нэрлсээр ирсэн байна. Далайн түвшнээс дээш 3117 м өндөрт өргөцсөн бөгөөд ерөнхийлөгч Намбарын инх баяр 1183 тот зарилгаар 2007 оны 7 сарын 26-ны өдөр төрийн тахилгатай уул болгосон байна. Энэ уулыг галтуулын тахилгатай гэж үздэг байна. Энэ хайрхан Завхан аймагт байдаг Отгон тэнгэр хайрхантай өөдөөдөөс харсан байдаг. Хайрхны суг билээр өвс ногоо сайхан урагдаас гадна алтан мөнгө зэрэг эрдэс баялгаар ариун нөөцтэй байна. Мөн тамир цэнхэр орхон голууд их хаван урсдаг усны ундар болсон газар учраас хайрлаа хамгаалахын тулд төрийн тахилгатай хайрхан болгосон байна. Хэрвээ байгалийн зүй тогтоц алдагдвал баруун зүгийн аймагуудын усны санд нөлөөлөх юм өвдсөн учраас уг уулыг ол төрийн тахилгад авсан байна. Уулын ноён ориглоос доош ингэр талд тунгалаг устай нуур бол байгаа. Энэ нууранд сүсэгтэн олон сүүг өргөж алтмог шиднэ ирээдүйн амьдралаа даатгадаг байна. Нууранд хүрэхийн тулд зөвхөн мориор 8 км-ийн бартаатай зам тулдаг бөгөөд нууранд хүрэх хамаргүй боловч зорж очисон хүний хэрэг зор бүтдэг хэмээн домог байна. Суурах хайрхан болон нотхон тэнгэр шиг мөх цастай байдаг. Сүүлийн жилүүдэд цас мөс нь байхгүй болсон байгалийн зүй тогтцол алдагдаж байгаатай холбоотой хэмээн тайлбарлаж байгаа. Орчлон ертөнцийн тогтцол бол суурах хайрхны мөн чанартай бөгөөд орчлон нирван 2 өрнөлтүүд нэгэн мөр чанартай. Суурах бэр хүн ертөнц хоёрын зам цохилдсон чанарыг давхар агуулсан хүн ертөнц хоёр эцсийн эцэст нас нирвантай ном цохилдсон чанартай гэдгийг харуулж эгэл замыг ном зохилдуулан уруулж сансрын тогтолцооноос гэтэлж болох хувьц болохоос ч баталдаг. Суурах хүмүүн сансрын хүлээнээс гэтэлж үнэхээр оюун бэлгийг онож гэгэрч чадах тэр агуу чанарыг агуулж байгаагаар тааллын шүтэн бурхны номын бие буюу хамгийн болгоогчийн чанарыг илэрхийлэх зорилготой шүтэн учраас 3 шүтэний том төлөөл болон оршин тогтнож түүнийх амьд баталгаа болох агуу их ажил бүх шин чанарыг илтгэн оршдог. Иймээс суурга бол хамаг бурхтын хурах орд гадаад ертөнцийн болоод орчрын биеийн жамыг ном цохилдуулсан загвар бүлгээ гэж альцсан байна. За үнэхээр бас их үнэхээр л одоо ингээд нэг уул ус газар нутаг гэл ингээл ярихаар ингээл бүх уламжлал бүхэл олон зүйлүүдийг ингэж одоо ярих тийм ээ ийм зайлшгүй шаардлагууд байдаг. Ялангуяа одоо багшийн таны хэлдэг бас зөвлөдөө Монголын уул ус гэдэг бол өөрөө бол том музей тий соёлын том одоо илэрхийлэл болсон ийм зөвхөн дэлхийн түүхийг л Монголын уулаас л харна. Монголын уулаас харж болно гэдэг. Ерөөсөл ялцчихвал үнэ юм. Тий дэлхий яаж үссэн? Хүн яаж үссэн? Хүн үүсэх явцдаа хэрхэн яаж адуус мал амьтдыг гаршуулсан. Тэр зөв хоёул ярьжсэн те. Адууг бол хэрхэн яаж гаршуулсан тэр уулны хатны зураг. За одоо сутай хайрхан гэхдээ ч одоо анх зэрлэг хөхрийг нутгшуулсан газар байна. Энд ч одоо ингээд бүр олдор нь байгаа юм чи яа юм. Тий. Баталгаатай. Тэгэхээр ч одоо 5 гушуу малыг ч одоо монголчууд ахуй хүрээндээ эдэлж хэрглэж байсны гол нотлохоо тэгээ уул. Тэгээ уул ч өөр амьдралын их усүр байхгүй. Уулаас чинь их авч гол урсдаг. Яг үнэ. Тэгэхээр би уулыг аавтай зөрлж, голыг ээжтэй зөрлөдөг. Яг үнэ. Тийм л дээ. Энэ үнэхээр одоо ингээд зүүрлж байгаа зүйлийг ингээд бодоод үтсэн чи яалтчгүй л одоо хүний амьдрал дээр хүртэл тийм байдаг шүү дээ. Аав хүн бол амьдралын их усүр. Яг үнэ. Тэгээ аав хүн ямар үлээ те. Гой налаагаал гой одоо сутай хайрхан шиг, энэ суурах хайрхан шиг, отгон тэнгэр хайрхан шиг, алтай том богч шиг гээл сайхан харагддаг те. Налгаар амьдралын ямар ч бэрхшээлд норч унахгүй. Зорьсон зоригтой хүрдэг, хийсэн амандаа хүрдэг, хизээж удлаа. Ер нь Монгол ирчүүд дийхэн үед тийм л байсан. Үлдэр домоос даа чин цаг үед мань одоо яасан юм аа те. Ер нь хэцүү те. Тийм жоохон зөвхөн хувь хүнийхээ хувьд би тэгж боддог юм аа. Жоохон тиймэрхүү санагдаад байдیں۔ Тийм. Гэхдээ уул юм уу дуртай мөн тоо хүн дотор сайтай муутай байдаг. Сайтай муутай байдаг болохоор янз бүр л байдаг баг. Гэхдээ ер нь одоо сүүлийн үед уулын цас намгирч ирнэ гэж бид нар их ярих боллоо л доо. Энтэй холбоотойгоор бас хүний бас мөс нь бас их нэмгэрч байгаа юм да гэж сүүлийн үед бас ер нь энэ тэнд одоо ажил төрөл ингээ хөөцөлдөө явж ах ч гэсэн тэр ер нь иймэрхүү зүйлүүд их анзаарагддаг болсон шүү дээ сүүлийн үед бол энийг нуух юм бол байхгүй. Нийтээрээ шахуу иймэрхүү байдалд орчоод байна л дээ. Түүнээс биш Монгол хүн гэдэг бол хизээч одоо нэг үг нь бол хайдгуу
За дор хаяж одоо шинэ буйрын дээр ирж буугаад гэрээ гэр барихт нь хүртэл зайлшгүй одоо гэр барихт нь тусалдаг тий оролцдог ажилтаа байсан ч гэсэн 1-2 хүний үлгэлцөөд одоо үлгээд ингээ морддог ийм байсан бол одоо сүүлийн үед бол тийм биш байгаа нь бол анзаарагдал байгаа. Уг нь бол хөдөөд бол хурдан сайхан унаа тэрэг бол их сайхан нэвтэрсэн биш шүү дээ. Одоо цаг хугацааг хүн бол яаж л хэмнэхээр болчих. Нэг үе ч одоо морины одоо хатра, морины одоо таварга тий эндээс илүү одоо хурдан зүйл гэж байдгүй л шүү дээ. Хөдөөч нэг хэсэг чинь. Одоо бол тийм биш болцсон. Хаашаа бол хаашаа машин хэрэгтэй явах цаг хугацааг товчлох юм боломжтой болцсон. Тийм байх тусмаа л одоо цаг хугацаа нь улманд авчтаал хүн хүндээ гаргах нөгөө итгэл сэтгэлийнх нь хэмжээ хүртэл ямар нэгэн хэмжээгээр одоо ингээл багасаал тийм ээ. Ийм одоо юмнууд бас мерсээр ажиглагддаг. Энэ нь бол одоо мэдхгүй одоо цаг үетэйгээ ч юм уу ямар нэгэн зүйлтэй их холбоотой болоод байгаа юм шиг тиймэрхүү зүйлүүд ажиглагдж байгаа. Дээрээс нь яг хүний энэ сэтгэлтэй холбоотой хүний энэ сэтгэлээс их олон зүйл шалтгаалдаг юм байна шүү гэдгийг би бас анзарч явж байгаа. Байгаль дэлхийн энэ их олон янзын өнгөний хувирал. За бид нар дэлхийн дулаар л янз бүрийн юмтай холбож тайлбарлаж болох л байх л да. Гэхдээ тэр нутаг ус гэдэг бол хүний тэр нөгөө амьдрч байгаа зон олонныхын сэтгэл итгэлтэй их холбоотой байд юм байна. Өнгө төрхн гэдгийг бол их олон зүйл дээрээс бас анзаарч харж болохоор байгаа юм шүү. Тэгээ нөгөө би саяжстай уул бол аав юм а гэж. Тэгээ сурган хайрхан уул нь бол суврах хайрхан уул нь бол Архангай аймгийн Булган цэнхэр их тамир Бат цэнгэл Үлзийд хотонд хашаат төгшрүүлэх Өөр Хангай аймгийн Бат Үлзийд хар хорон Баян Онгор аймгийн Эрдэнэ цогц зэрэг Сумын нутагт Ноголон Үлзий мэт оршдог 3 аймгийн нутагт судалтаач 10 хошууны заяа буйныг даасан их хайрхан байна. Тэгэхээр энэ суврах хайрхан бол одоо би ягаад уул Монголд байгаа уулууд чинь одоо дэлхийн одоо их газар үүсэх өсвөр л байхгүй юу. Тэр нь суврах хайрхан галтуулын гаралтай гэж би анх хэлсэн байна. Тэгэхээр энэ одоо хайрхтууд бол одоо аавын л ойртой л юм л да тийм. Эцэг хүн гэдэг бол амьдрал их өсвөр. Яг үр хүүхдийг өсгөн хүмүүжүүл тийм. Тийм сайхан зүйл юм л да. Эцэг хүн. Ер нь бол тийм учраас Монгол та нэг хууль уншижсэн үү? Малын тухай хуулинд идэг шин. Эцэг малтай зүй бусаар харьцах. Асар хүнд ялтай байдаг шин. Зарим хүмүүс мэддэг. За. Эцэг малт их хууль бус харьцдаг. Зодож нүддэг, хааж зүхдэг. Эч одоо буруу юм байна. Тийм учраас эцэг малтай зүй бусаар харьцах юм бол хуулийн ял санкц нь тийм байдаг. Бас ийм юу та. Эрэг бол цаац. Тодорхой хуульчилж өгсөн байх нь шүү дээ тий. Тэрийг манайх ерөөс мэддэг юм л. Оо тийм үү. Хөдөө нутгаар зөндөл явж байсан. Би ч мэдэхгүй юм байна. Тий. Ерөөсөө хуулиндаа хүртэл тийм. Оо бас. Домогч хүртэл өгдөг ш. Тий. Нэг өхөр нь нэг аймагт нэг өхөр исэн мэл та нэг бох. Тэгээд нөгөө бох нь ингээл явахтай тэгэл босод нэг өхрөттэй нийлээл харна эзэн уурлахтаа бачимтахтаа тэр бухаа засчихсан гэж. Тэгсэн чинь нөгөө цагдаагаас тэр хүний шалгаад та эцэг малтай зүй бус хайцсан байна гэд эрүүгүй хайрцаг хүлээс. Тэгэхээр энэ эцэг малтай бол энэ зүй бус хайрцаж болохгүй. Хуулиндаа тэгээ зас. Манай их засаг хуулийн ч гэсэн байдаг шүү дээ. Эцэг малтай. Тийм ер нь зүй бус хайрцах. Яг бол эцэг хүн гэдэг бол амьдралын их үсвэр. Баяг энэ суур хайрхан шиг. Ер нь их гоё шүү дээ эцэг хүн гал гэрийн хойморт далаа суугаад тэр сайхан цай сууныхаа дээжээ гэрийн эцэгтэй болсон ээж маань бариад ээжүүд маань тэр гэрийн эзэн хүнд ингээд цайныхаа дээжээг өрхөд эр хүн налаа суугаад цайныхаа дээжээг уугаа суух тэр айл гэр дүүрэл явдаг аавгүй гэр бол хос мэд үздэг. Үнэ. Одоо тэгээд яг ингэдэг л дээ. Таны ярьж байгаа үнэ. Хүн ч одоо тэгэл 100% нөгөө тэг шимдрэл гэж байхгүй шүү дээ. Хүн одоо аав ээжтэйгээ зэрэг өтлөө сайхан амьдарч байгаа нэг хэсэг байхад орчлонгийн жам янз бүрийн нухчаанд одоо ингээл бүдэрчих тохиолдол байна шүү дээ тийм ээ. Жамын өмнө одоо яах чаргагүй юм л да. Тэгээд хүний эцэг хүн одоо жишээлбэл эцэг хүний орон зай байхгүй болоод эхлэхээр л одоо яадгүй вэхээр гэр нэг жоохон хүүтэн ч юм шиг эцүүрэл эсвүй ч юм шиг тий тэр хоймор тал нэг хоосон ч юм шиг ингээл одоо цайных нь дээж нь хүртэл ингээл бурхны урд байх нь нэг тиймэрхүү тий ер нэг юм байдаг шүү. Тэгээд хүн болол яг нэг
бас сургамжтай байж магадгүй л гэж бодож байгаа. Хүн бол ингээ бие бинийгээ байхад бол ингээ орон зайг нь сайн мэдэрдэг юм шиг байгаа. Ингээл байж идэм шиг гэж бодд юм шиг байгаа. Тэгэл ингээл одоо яг байхгүй болонгууд л одоо тэр орон зай нь бол асар их өгүүлэгдэг. Одоо их тиймэрхүү байдг юм байлээ л дээ. Тэрийг бол одоо ингээд амьдралынхаа бол чинь хүний амьдралын туршид бол туйлж өнгөрүүлэх л нэг цаг хугацааны нэг шүү дээ. Энийг одоо өөрийн биеэр ингээд харсан хүний хувьд нөгөө амьдтай бие биенээ хайр за одоо болж өгвөл одоо аав ээжтэй баярлаж талархснаа одоо илэрхийлж бай те. Хүний энэ амьдрал бол одоо тийм мөнхийн одоо үргэлжлэх юм зүйл биш. Энэ бол хэмжээтэй, хугацаатай те цаг хугацаатай байдаг учраас аль болох л одоо аав ээжтэй хамгийн сайхан эрүүлгийг хийж одоо аав ээжтэй тус хүргэх одоо ямар л боломжууд байдгийг тэр бүгдийг л одоо ингэж хүртээж хүргэж ингэж явж байгаасаа л гэж ингэж боддоо шүү дээ. Тэгэл одоо байхгүй болсон хань 1000 харамсаад 1000 хашхираад одоо ямар ч тиймэр байхгүй л дээ. Тэр манай гэрт ч гэсэн энэ сайхан хайхтуудын зургуудыг би угаацсан битгий. За ингээд сайхан жааслаад ингээд тавьчихсан тийм. Их гоё. Одоо ингээд заримдаа хүн чинь бас ажил үс бүрдэхгүй бас үе байна л да. Тэгэл үе. Тэнгүүд тэр хайхтаа харчдаг. Өглөө ингээд орноосоо босоод би ч өглөө оройд тасгал хийдэг байхгүй. Тэгэл өглөө ингээд орноосоо босоод яг тасгал хийхээ өмнө хайхтуудынхаа зургийг харахаар аюугаа ер нь уул гэдэг чинь өөр их амттай байхгүй. Их гоё. Тэр сайхан хайхтуудыг харахаар би өөр их уул шүтлэгтэй хүн л дээ. Энэ улаал шүтэж явдаг. Миний зөв хувь хүний бодол бол тийм л. За тэгээ сурах хайхны урд ингээс орхон араас нь урд тамир зүүн сугнаас нь цэцэрлэгийн гол их аван урсдаг баг. Хангаа нурууны усны гол хагалбар бөгөөд сурах хайх нь уулаас салбарсан өвөр талдаа боржин хад байц цохоо нүцгэн орой хүн хүнээс бүхий соливдог жимгэр хошгот тонгорын их бор цагаан өргөө зэрэг олон сүрлэг нууруу салбарлан оршдог. Эдгээр уусаас тонгоргийн гол, хошготын гол, жимгэрийн гол, хөвөөлгийн гол, өлзий тээлийн гол зэрэг түргэн урсгалтай, үхэр чулуутай бисэрхэн голууд их ангал хавцал дондор боргоо үүсгэн урсаж орхон голын айс авыг бүрдүүлдэг агаад улаан цутгалан хэмээх хөршөөг үүсгдэг баг. Өөр хангаа амьдаг тий. Хайрхнаас их авч урсах гол ус нь өөр хангаа Баян хонгор Булган Сэлэнг аймгийн олон сумын нутгийг дамнан урсаж амьдралын их болог болж байдаг нь нандин учиртай. Тэгэхээр л одоо энэ хайрхан бол одоо аав шинжтэй л гэж харагдаад байгаа тийм. Одоо суурах хайрхан бол баруун тагаас нь манхан ямблэг чирэнгит нөрөөт бугад согоот баян өндөр үйдсэн бүрхээр хашаат шарт намшир буурал цагаан дунд гол чил байшинт хонхор хан шар болов шар тэг гэд олон сайхан сүрлэг уул урт нуруу залхан салбарладаг баг. Эдгээр улсаас ширдгийн гол, шартын гол, нарийн хамрын гол, ямблэгийн гол, геланы гол, цагаан сүм, могоон гол зэрэг голууд нь их аван урсаж цэцэрлэг цэнхрийн голуудыг бүрдүүл ар хангаа батцангад хотонд өгийн нуур сумын зон олныг бол унтаалдаг голыг болж тамирын голтой нийлж орхон гол цутгадаг баг. Суурах хайрханаас салбарсан нуруудаас хад хус улаас бургас тоорой хайлаас далан хайс ярга чарга болон үхрийн нүд зэрэг төрөл бүрийн ургамал ургам буух согоо бодонхаа бор гөрөөс янгэр хүдэр чандаг туула шилүүс дорг мануул хярс үнэг чон тарав зурм зэрэг ан төрөлөө амьдэрдэг бас хур сойр ятуу ахун ёл тас бүргэд сар бэг баатар хойлог уйл шар шуу харцаг тоншуул шатар шаазгай бор шуу хөхөө өвөөлж хөх шар цэцгийн хун галуу өрөв тас 100 хорог зэрэг шуудж оршин чулдаг хосгүй баян ор баг. За үнэхээр одоо ингээл сайхан да тий. Энэ их сайхан баян одоо хайрхан энэ их сайхан одоо илбэг энэ сайхан уул усны ийм оронд одоо энэ насаараа ингэж жаргах ийм хов ярил тохион гэдэг бол одоо үнэхээр гайхалтай тий. Одоо ингээд түүхийн сонсгоноор үнэхээр ингээд хэлэх үг ч одоо олдохгүй юм да одоо зарим үед нэрээ шүү. Ер нь Монгол хүн бол тэр нэг албан халбаар хоол идчихэл
төрөх заяатай арт юм байгаа шүү дээ. Их гайхалтай амны шигтэй. Жишээ нь одоо суурах хайрхнаас зүүн тийш салбарлан орших 60 төгрөг уулын оройд Чингис хааны төмөн цэргийн овоо байдаг бөгөөд энэхүү овоог Чингис хааны их цэрэг баруун зүгт дайлаар явахдаа суурах хайрхан уулыг бишиж босгосон гэх нэгэн домгийг хайрхны үүсцэг шивнэн гахах нь бүлгээ. Суурах хайрхан болоод эргэн тойрных нь улсыг эрс авдагтай гэлцдэг байна. Хоёлоо ус өмнө нь энэ ир болон им савдгийн тухай бас зарим нэг мэдээллийг хүргэсэн тийм ээ. Ир нь бол ийм өчөртэй байдаг юм байна шүү. Энэ бол одоо ингээд нэг зүгээр нэг юм мухар сүсгээр те хин нэг ингээд хилчээгүй гэдэг юм байна шүү. Хайрхад болгон ийм өөр онцлогтой ийм байдаг учраас бас төмөн олон минь ингээд альва зүйлд яг хөө ингээд их тийм одоо чөлөөтэй хандаж болно те. Гэхдээ бидний үзэл бол ийм байна шүү гэдэг талаас бас яриад илгэжсэн те. Тийм учраас би уул номыг ааваар эхэлж ээжээр тусгаж. Алтай том огдоор аавыг төсөөлж хамгийн сүүлд одоо миний номд орсон ээж харах гэж байна. Ээж харахнаар би энэ номыг тусгасан. Тэгэхээр хүний амьдрал бол арга билег буюу 90 2 хослон амьдрах заяатай л гэж л би хэлээд. Хин нэггүйгээр оршин тогтнохгүй. Эр хөнгүүгээр эмэгтэй хүн байхгүй. Эмэгтэй хөнгүүгээр эр хүн оршин тогтнохгүй. Тэгэхээр энэ хоёр арга билег бол хоёлаа зохицож аяв найртай байхгүй бол сүүлийн жилүүдэд жоохон эр хүний ноён нуруу унж байгаа нь бас жоохон тийм санагдаад байдаг. Тэгэхээр бид бол аль алиагаа өсөхгүйгээр одоо нэг гендер гэдэг байгаа шүү дээ. Эр имийн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд оролцох байдал бол одоо 50-50-тай шүү. Тэгээс хинийгаа илүү байлгаж болохгүй. Аль нэг хүйсэн дамгаалаад ирвэл нийгэмд болдгоо байхгүй. Тэрийг л одоо энэ уул ус маань түүх маань илэрхийлээд байгаа. Одоо нэг ийм зүйл ажиглагддаг багшаа. Би зүгээр та аав ээж гэл ингээл ярьж जैन те. За монголчууд бол ингээл нэг монголчуудын амьдралын үндсэн суурь философи бол нэг эцгийн эрхтээс гэж нэг юм байдаг штэ. Ер нь эцгийн эрхэд яс их давмгайлсан байгаа нь бол ингээд анзаарэгддэг штэ. Энийг бол нуух юм байхгүй. За ингээд яваад ингээд ихсэн чинь сүүлийн үед нэг сүүлийн жилүүд энэ нэлээд олон жилээр их чинь гендрийн асуудал. За ингээд ижил эрхтгш одоо оролцоо гэдэг ийм зүйл яригдлаа. За ингээд явсаар байсан чи одоо ингээд сүүлийн үеийн нэг судалгаа гарсан чи надад айгүй инээдтэй санагдсан л да. Юу гэсэн бэ гэсэн чинь нөгөө нэг ирчүүдийн нөгөө нэг янз бүрийн юмнууд нь амар доголдоод эхэлсэн. Одоо ирчүүдийн гендрийн асуудал ярихгүй бол асуудал юм биштэй байгаа нэг ийм зарим нэг тохиолдлууд байдаг. Та энэ тал дээр ямар санал бодолтой байдаг вэ? Байна. Яг энэ бол одоо нийгэмдэр доголдож байгаа нь бол ингээд үнэхээр ингээд мэдрэгдээд хэлсэн байхгүй юу? Одоо чинь амийн хорлолт үзүүлэлтээр эрэгтэй хүн байдаг. Ер нь эрэгтэй хүн 100-ны бараг нэг 90-95% бол эзэлдэг. За гинтийн осол аваарт ирчүүд маань их өртдөг. За гэр бүл салахад хамгийн их хохирдог хүмүүс ирчүүд маань. Сэтгэл зүйн хувьд бол бие махбод. Тий, бие махбод асар их доголд үүсдэг байна. За тэгэл одоо энэ ирчүүдийн тухай зөндөл юм. Зөндөө байдаг тий. Ер нь их тийм амаргүй нөхцөл байдал руу. Тийм учраас энэ суврах хайрхан маань би нэг одоо нэг домог яриа л да. Төвшүүлэх сумын нутагт орших телегийн хайрхан буюу төмөр хайрхныг эм савдагтай гэж гэлцдэг. Энэ хоёр савдаг нэгэн үе одоо суврах хайрхан болон төвшүүлэх хайрхны телегийн хайрхан одоо 90 хоёр мууталцсан байна. Энэ хоёр савдаг нэгэн үе эв түнч муутай байсан байна. Суврах хайрхны баян талхай гэдэг савдаг телегийн хайрхныг хорон хажид хэмээх савдагтай нэгэн цагт эвсэг бай хэмээн тангараг тавьснаар 90 мэт ижил тасал болж ерөөл цогцсон байна. Энэ цагаас энэ орон дэлхийд шүтэж амьдардаг амьтай бүхэн амьрлан жаргаж хэрүүл урвал өвчин төвтгөр үл тогтно ээлийн сайхан орон инхчин тогтсон байна. Үүгээр ч үл барам тэдний үр сад болох тамчин хайрхан буюу эрдэнэ хайрхан хэмээх бас нэгэн сүрлэг хайрхан бий болсон хэмээн сурах хайрхны аваа буурал салхиар үүссэн байна. Бас хүү балар эрт цагт сэлэнг мөрийг хойш урсахгүй гэж хангаа нуруу тогтсон гих домог бас байгаа. Гэвч сэлэнг мөрөн хойш урсаад гүйсэхгүй байсан тул суврах хайрхан буруу харж хангаа нурууны төгсгөл болж тогтсон хэмээн бас тийм томогтой байгаа. За их сонин домог. Тэгэхээр л одоо энэ манай хайрхтад юу илэрхийлээд байна гэхээр энэ домог гэдэг бол манайхан буруу ойлгоод байдаг.
домог гэдэг чинь зөвхөн үлгэр домог биш байхгүй юу? Аха. Энд чинь магадгүй хүн төрөлхтний шинжлэх ухааны нотолж чадахгүй байгаа дэлхийн их үүсвэрүүдийг манай домогод илэрхийлээд байгаа. Энд чинь одоо сая ялж тэ 92 хайрхан гэдэг ив түнжим утайсан байна. Одоо манай энэ яг энэ цаг үеийг харуулдаг тий. Эмэгтэйчүүд нь болохоор ирчүүдээ үүсгээд байдаг. Тий. Тэгэхээр ингэж болохгүй маа. Эрэгтэй эмэгтэй хүн бол бие биенээ харилцан хүндэлж бие биенээ ойлгож л байвал энэ домогт гарсанчлан их сайхан амьдрнаа л гэж л хэлээд байгаа. Энэ домогт хүртэл хэлсэн мэт тий. Өвчин зовлон, өөтгөр, үл тогтно гэж. Тэгэхээр хэрүүл уралгын газар ив найрамдалтай бие биенийгээ дэмжиж ойлгодог газар бол сайн сайхан зүйлэл хорно. Бие биенийгээ үл ашаагаал, бие биенийгээ үсгэл байвал тэр айлгэр нуруу. За энэ бол одоо хүний нөгөө оюун санаанд хүний амьдралын одоо маш их том чухал тэр зүйлийг оюун санаагаар зохицуулагдах том асуудал байгаа даа. Тэр зүйлийг энэ сурах хайрханд маань өгүүлэгдсэн байна да. За ингээд өнөөдрийн номын хавчуурга нэвтрүүлгээ энд хүргээд жаргая. Тэгээд эх дугаараар мэдээж бас сурга хайрхнаасаа эхлүүлээд үргэлжлүүлээд ингээд хүргий та бүхэндээ ингээд номын хавчуурга нэвтрүүлэгтээ хамтдаа ирэх үзэгч сонсогч та бүхэндээ баярлалаа. Номын хавчуурга нэвтрүүлэгт Уйл Довгийн Бадарчин Отхуу докторонт зочин хөтлөгчөөр ажилласан бол хөтлөгчөөр галсан ажиллалаа. За мөн найруулагчаар элбэг заяа ажиллаж номын хавчуурга нэвтрүүлгийг та бүхэндээ хүргэлээ. Хамтдаа байсан ирэх үзэгч сонсогч та бүхэндээ гялалаа. Ингээд ирэх шин дугаараараа уулзтлаа түр баяртай.